Энэ байдлаараа зөвлөлд өвчнөө дээлээ гар ая тоглоход олон хоолоо сонсохгүйгээр ая илүү тод сонсох гэсэн. За хамгийн сүүлд Steam-ийн арга байл. Steam-ийн арга байлыг харах юм бол түрүүний Master-ийн арга байлтай их төстэй харагдаж байгаа. А гэхдээ Steam-с нь өөрө бас хүний нэр тэрэл 1970-ад онд Америкийн Illinois-ийн их сургууль сурч байхдаа уламжлалт арга байлаа барьж байгаа. А дараа нь New York-ын хотод очиод энэ байлыг Master-ийн байлыг сурсан байдаг. Тэгээд ихэдээ бодсон яг л энэ техникийн тал дээр үнэхээр одоо хурдтай томлоход хэцүү юм байна. Тийм учраас энэ байлыг сонгох үед ихээ бодож байгаа. Сүүлдээ энэ байлыг засаж өөр нэгэн юм шинэ байлыг гаргаж ирсэн байна. За. За одоо цагц бүр нэлээд яваад байна. Яг уу. Тэгэхээр зөвдөө үлдсэн үү? За яг уу. Энэ нэг юм шиг. За дараагийн репертуар гэж юусан байна? Хүмүүс нөө бодохдоо цохор өвчмөнд аа цохон ингээд мага репертуар байдаггүй, зохиол байдаггүй ч гэдэм юм. Нэм хүн юм ерөөхдөө зарим хүмүүс ярьж байдаг. А энэ болохоор юм хийдэг тийм биш. Мэдээж цохор өвчмийн ихэнх соолоо хөгжмөнүүд бол 19-р зууны сүүл үе, 20-р зууны дунд үед үүссэн учраас мэдээж баг байхаар ойлгомжтой. Төвлөрсөн хур хийлүүд юм бодвол. А гэхдээ 20-р оны судалгааг харах юм бол энэ Японы сайтын судалгааг харах юм бол 300-аад төрлийн энэ болоход ерөнхийдөө том зэрэглэлийн бүтээлүүд. Нэгэн том зэрэглэл. Эдгээрээс оркестрт симфон зэрэглэлийн бүтээлүүд нь 100 ширхэг байна гэсэн. Энэ бол мэдээж маш том тоо. Нэг хүн 100 томдыг өнөөдөр ерөнхийдөө бүтээлүүд тоглоход хэцүү шүү дээ. Тиймээс хангалттай репертуар зөвхөн их хөвчмдэй байна гэсэн үг байна. За. За яриллаа. За манай өглөө зөвхөн хөвчмдийн хийхнээ суулцсан үг гэж багш маань үзье буян багш. Сургалтын нөхөр ба цахим хэрэглээ түүний үр дагавар. Сургачдын ухаалаг цахим хэрэглээ сонирхол хязгаарлалт нөлөө. За хоёрдугаар бүлэгт бол сургачдын ухаалаг хэрэглээ үр дагавар нөлөөлөл. Тэгэхээр нэг тас багтдаг. За тэнцвэр сонгосон үндэслэл нь бол шинжлэх ухааны технологийн хөгжлийн хурдцаар нөгөө талаас даяарчлалын үйл явцтай тодорхойлогдож байгаа энэ үед багшийн эзлэх байр суурь гүйцэтгэх үүрэг өсөөр байгаа бөгөөд багш өөртөө тасралтгүй хөгжих өөрчлөгдөж байх шаардлага зүү ёсоор бол урган гарч мөн багшийн гүйцэтгэх үүрэг өөрчлөгдөж багш зөвхөн мэдлэг дамжуулагч биш а сурагчдын хэрэгцээ сонирхол онцлог сурах чадвар зэрэг болов судалдаг судлаач болох арга зүй хандлагыг өөрчилж болов одоо хийснээр бол арга зүй хийснээр одоо хандлагаа бол өөрчилж чаддаа гэж мэд үзэж байгаа. Тэгэхээр судалгааны зорилго болов сурагчдын цахим ухаалаг хэрэглээний орчин үеийн хэрэглээ сонирхлыг болов судлахыг болов оролдож байгаа. За судалгааны зорилт бол зорилттой үхэхийн тулд бол дараах зорилтуудыг бол дэвшүүлсэн. Энд бол сурагчдын цахим хэрэглээ сонирхол нөлөөллийн талаар бол судлан за судалгааны одоо агуулгаа өмнөштө бэлтэж сайн үр дүн бол одоо гаргах юм а гэж үзэж байгаа. Дараагийнх нь судалгааны арга хэрэгслийг боловсруулах судалгааны үр дүнгээ боловсруулалттай үйлс гаргах гэсэн юм. За судалгааны хэсэгт бол 6-11 дугаарын за эцэг их багшнаас бол судалгааны асуудал за судалгааны арга зүй бол одоо асуулга ярилцлах, ажиглалтын аргыг ашиглах, баримт бичгийн боловсруулалт нь асуулаа судалж байгаа.
судалгааны таамаглал бол бас төвшүүлсэн энд бол хүүхдийн төлөвшөл хандлагад бол нийгмийн эцэг сургууль хүмүүжүүлэгчдийн ур чадвар нь бол хүүхдийг өв төгс хүмүүжүүлж төлөвшүүлэхийн тулд бол хүний онцлог шинжийг нэгэн илрүүлэх тэдэнд бол туслан хамтран ажиллах явдал юм аа. Энэ нь хүүхдүүдэд судалгаа бол авсан. Тэгээд та нийгмийн сүлжээнд одоо хэрэгэлтгүй гэдэг дээр бол багаангийн сурагчид бол 69%, ахлангийн сурагчид 95%, одоо үргэлж хэрэгэлдэг гэсэн юм бол одоо хэдэн удаа юм өдөрт хэрэгэлдэг гэхээр бол бүгдчаар өдөрт одоо 2-3 цаг багаар утгад. За тат компьютерийн тоглоом тоглохгүй юу гэсэн асуултанд бол 6-р ангийн сурагчид бол 80%, за 7-9-р ангийн сурагчид бол 77%, 10-11-р ангийн сурагчид 64% гэж хариулсан. За тэгээд та хизээ одоо тоглож эхэлдэг бай өдөрт хэдэн цаг тоглох вэ гэсэн асуулт нь бол олон хүмүүс бол гэртээ хараад одоо эхэлж тоглох гэж хариулсан байна. За хүмүүс өдөрт мэдээлэл олж авах хэрэгсэл нь одоо юу байх вэ гэдэг ингээд яасан тэгээд хамгийн эхлээд бол мэдээж хүн бүхний хоорондын харилцаанаас дараа ноцхой сонирхол зурх хамгийн одоо өндөр одоо мэдээлэл хурдан олж авч байгаа зүйл бол интернетээс олж авч байна гэсэн юм одоо судалгаа гарсан. За чимбогтлаа тал нь юу бол гэж асуулт хүүхдийн уран сэтгэлийг сайжруулах бол болно. За хүүхдийн уран сэтгэмжийг сайжруулах боломжтой цаг хугацаа бол хинэн их мэдээллийг хурдан авах боломжтой аливаа эрсдлээс урьдчилан зөвлөх боломжтой дэлхийн хаанаас холбогдож харилцсан архив сурах ном зохиол унших сурах боломжтой бодит чанартай үйлчлэн болно. Хүүхдийн багаар ажиллах чадварыг бол дээшлүүлэх боломжтой цахим ертөнцид холбогдож ажиллах нь бол мэрэгжлийн олон гарах боломжтой тиймээ тэдний ирээдүйн өөрчлөлт бол бэлтгэх одоо байж болох юм аа гэж өөрөө бас хэлж байгаа. За миний авсан судалгаанд бол нийтдээ 60 сурагч оролцсон. Тэдгээрийн эцэг их асран хамгаалагч нар одоо энэ 60 сурагч бол зөвхөн одоо манай сургуулийн хүүхдүүд бол бас хамрагдаагүй нэг яг манай сургууль болохоор нөгөө нэг одоо ачааллын хувьд бол ажилхан байдаг учраас бас жоо харьцуулах үүднээс өөр өөр хүмүүсээс бол авсан байгаа. Тэгмэдтэй бол ерөнхийдөө 180 хүн амрагдсан. За багш нар авсан судалгаагаар бол сурагчдын хоолой цанхим хэрэглээ бол одоо үед хүүхэд одоо хэр сайн нөлөөлж байгаа гэдэг дээр бол одоо иймэрхүү харьцаа өгч байгаа. За эцэг эхчүүдээс авсан судалгаа гэхэл хүүхдүүдийн одоо хөгжилд тухайлбал цахим одоо хэр нөлөөлж байгаа вэ гэхэл одоо ерөнхийдөө байнга заримдаа өгөө одоо харуулт мэдэхгүй байна гэсэн юм харуултыг өгч байгаа. Тэгээд энийг дүгнэж төцөхөд бол цахим хэрэглэгийг бол буруугаар хэрэглэж байгаа нь одоо отоогийн яг энэ юмд бол бас одоо хэрэглэж байна гэж мэд үзэж байгаа. За сурагчдаас авсан судалгаанд бол цахим орчинд одоо бэрхшээл тулахад хамгийн их нь хэн танддаг вэ гэдэг одоо асуулт гавсан. Энэ дээр бол хүүхдүүд бол дийлэнх хүн бол багштай одоо ханддаг. Багад хүүхдүүд багштай ханддаг нь бол илүү түүний тулд багш хүн бол өөрийн одоо хүүхдийн төлөвшөлт бол бас одоо нөлөөлдөг юм байна гэдэг нь бас олж харсан байна. За сурагчдаас авсан судалгаан дээр бол чиний тоглодог зүйл юу байдаг гэдэг дээр бол хамгийн их нь хэр бол мэдээж гар утсан дээр өгсөн байгаа. Тэгэхээр хүүхдүүд бол ихэнх хугацаагаар гар утас компьютерийн одоо их хэрэглэж байгааг нь харж байгаа. Тэгэхээр энд бол тулгуурлаж хичээлийг одоо ухаалаг зүг зүйтэй хийх боломжтой нь бол харагдаж байгаа. За эцэг эхчүүдээс авсан судалгаан дээр танаа хүүхдүүд бол одоо үүнийг хэрэглэх нь зөв үү, зөв гэж бодож байна уу гэдэг дээр бол зөв аль нь аль нь үгүй харуул мэдэхгүй гэдэг дээр бол хүүхдүүдээ одоо ямар сөрөг нөлөө олж байгааг одоо мэдлгүйгээр зарим одоо бичсэн ч хүүхдүүдээ орчин үеийн хөл нийлүүлэлтлэг ухаалаг одоо зүйлийг хэрэглэж сураасаа гэсэн одоо бодолтой байх нь бол бас энэ санагдаж байгаа. За багшаас авсан судалгаа сурагчдын төлөвшөл хандлагад одоо юу нөлөөлдөг вэ гэдэг дээр одоо энэ дуулах хамгийн хоёр дахь асуулт аймагт бол явж байгаа л да. Энэ дээр бол хамгийн одоо өндөр бол цахим хэрэглээ. Энэ бол хамгийн одоо өндөр. За эцэг эхчүүдээс авсан судалгаа бол одоо асуулт нь бол энд бол харагдаж байна. Тэгээ энийг бол одоо дүгнээд хэлэхэд бол хүүхдийн төлөвшөл хандлагад бол цахим орчин түүний хэрэглээ их нөлөөлж байна. Хүүхдээ одоо ийм зүйлээ саатуулдаг ихэнх цагаа одоо зориулж байгаа нь